Одон зэрлэг үгүй аваас хоёрын зовлон оршин гэдэг. Одон зэрлэгтэй байхын тулд хүмүүс хүсэл тэмүүлэлтэй, мөрөөдөлтэй байх ёстой. Ялангуяа залуу хүний хувьд амьдралдаа өөдрөг тэмүүлэлтэйгээ сэтгэл дүүрэн, итгэл дүүрэн алхна гэдэг бол зориг хүсэл тэмүүлэлээс эхэлдэг. Тийм учраас залуучууд та бүхнийг энэ 4-р сарын 10-ны өдөр Blue Sky-д нэгдэх лекцийн харах хэмжээнд урьж байна. Ингээд Harvard-д хэрхэн тэнцвэр гисэн энэ хүү уулзалт ярилцлага та бүхнийг хүндэтгэн урьж байна.